Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Эдийн засгийн байнгын орооны 2020 оны 10 сарын 21-ний өдрийн хуралдаан нар улсын хурлын гишүүн Батүмөр нарын 6 гишүүнээс 2020 оны 8 сарын 20-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг хэлцэг эсэх хэлцүүлгийг хийлээ. Төсөл санаачлагч нь банкны хувьцаа эзэмшиж аливаа этгээд түүний харилцаа амар бүхий этгээд банкны нийт сандын эрхтэй хувьцааны 20%-аас идэхгүй байх. Энэ зохицуултыг мөрдөхгүй байх шаардлагатай тохиолдлыг хуулиар тодорхой болгох. Банкны хувьцаа эзэмшил хязгаарлалт хийхэд тологдуулах нөлөө өгөх хувьцаа эзэмшлийн тодорхойлолт, банк байгуулах, банкны хувьцаа эзэмшиж зөвшөөрөл олоход баримтлах зохицуултыг өөрчлөх, банкнд албалгын арамжаа авах, татан буулгад үүсэж байгаа асуудлыг шийдвэрлэх, хуулийг тодорхойлолт сайжруулах, банкны хувьцаа эзэмшлийн хэд төлөвлөлийг бууруулж, өмчлөл, удирдлага, хяналтын тэмцэртэй байдлыг бүрдүүлэхэд компани эрхцүүлэн зохицуултыг ашиглан банкны үйл ажиллагааг хувьцаат компани хэлбэртэйгээр явуулахыг шаардлагыг тогтоох зорилгоор хуулийн төслийг босруулжээ. Байнгын орооны хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүн амар түшин хуулийн төсөл төсөлдөг нэр шиг нэр томьёоны асуудал ялангуяа нэгдэн сонирхолтой этгээд болон төлөөлөө өдөртөх зөвлөсөн асуудлууд дээр анхаарал хандуулах. Ажлын эсэд хууль сайн мэддэг зөвлөө өгөх нөлөө бүхий гишүүдэд оруулан анжилуулах. Улсын хурлын гишүүн Баттүмөр банкны салбарын шинжилгээ хийснээр ард түмний амьдрал сайжрах. Эдийн засгийн сэрэг хажууд бодлоод банкны холбоо болон бусад банкны удирдлагуудыг оролцуулсан ажлын хэсэг байгуулан хуулийн төсөлийг сайжруулах, нэр томьёонд хойлголтыг тодорхой болгох, банкны хувьцаа эзэмшиж зөвшөөрөл олгох хугацааг 3 жил болгон батлах зэрэг сануудыг гаргасан болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төсөл үзэл баримтлалыг хүрээнд дэмжиж улсын их хурлын чуулгын нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, банкнд мөнгө халамжийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төв банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерхий хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, банкны салбарын доктортой байдлыг хангах тухай нэмэлт хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дааж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг хилцэг эсэх хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийн амт хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Эдийн засгийн байнгын орооны дарга Ганхуяг. За, хууль санаачилж хэлтгэл болон байнгын орооны санал дүгнэлтэд олгогдвол асуулт асуух хүсэл гүйцэтгэл. Ажлын хэсэг дөрөвжих том байдал.